За нийт автомашин хэрэглэгчтэй зориулж ерөнхийдөө өвлөө улирал ирж байгаатай холбогдуулан хөдөлгөөрт ер нь зайлшгүй шалгах ёстой, чеклүүлэх ёстой зүйлсүүд байдаг. За тэрийг хүүтний улиралтай холбогдуулан үзэх ёстой юм бол зайлшгүй номер 1-т бол хөргөлтийн шингэнийг ер нь хэдэн градусд хөлдөх нь үү гэдгийг дорндуулж үзэх ёстой байдаг. Тэгээ мөн адил бас аккумуляторынхаа нэгтршлийг давхар шалгуулчихад ер нь бол зүгээр байдаг. За аккумулятор маань бас бэрх нь үү, бэрхгүй нь үү гэдгийг ер нь нэгтршлийг шалгаж үзэж болдгоо. За би одоо хөргөлтийн шингэнийг бол одоо бид нарт ийм зориулт ийм багж байдаг. За тэрнгээр дээж радиатораас ийм дээж баг хэмжээгээр аваад тэгингээ ингээ өнгийг болон тэгээд хөлөх температурыг давхар ингээд хянчих болно. За энэ машины маань ерөнхийдөө хөргөлтийн шингэн байна. Хасах 40 градусд хөлдөхгүй гэсэн заалттай юм байна гэсэн үг. А мөн энэ багжаараа юугаа үзэж болдог? Аккумуляторынхаа нэгтршлийг үзэж болдог. За энийг одоо талбайгаа цэвэрлчихнэ. Дорн тавих. За энэ радиаторын тагийг ер нь бол халуун үед ер нь нээж болохгүй. Тэрийг манай хэрэглэгчдэр ер нь байнга санаж байгаа хэрэгтэй. Ер нь хүүтэн үед нь тэгээд давхар тагтай байдаг учраас давхар түжээтэй байдаг учраас болгоомжтой нээх ёстой. Тэгэхгүй бол өөдөөс ер нь торгох магадлалтай байдаг. За зарим аккумуляторын хувьд бол яг нэг дээж авах боломжгүй аккумуляторууд яг мэрсэр байдаг. За энэ аккумулятор маань болохоор ер нь тийш нь дээж авах боломжтой аккумулятор байна. За энэгээр мөн адил гээд илүү гарсан шингэнээ ерөнхийдөө буцааж хийх зүгээр. За энэ аккумулятор маань хэтэршил нь болохоор ер нь бол 128 та байна гэдэг бол ер нь хэвэн байна гэсэн үг шүү. За та бүхэн өвлдөө бэлдэж эдгээр зүйлсүүдэд шалгуулаарай.